За та бүгдийн өдрийн амгалан алтгая. А өнгөрсөн 1 жилийн хугацаанд засгийн газар Монгол Улсын эдийн засгийг сэргээх, эдийн макро эдийн засгийн орчныг тогтворжуулах бодлого хэр оновчтой хэрэгжүүлж чадсан бэ гэдэг дээр Арслан намын бүлгийн зүгээс хэд хэдэн үндслэлээр шүүмжлэлтэй байгаагаа илэрхийлье. Ялангуяа энэ улсын их хурл бол эдийн засгийг хямралаас гаргах сэргээх засгийн газрын мөрийн хөтөлбөр болон 2016 оны засгийн газрын 71-р тогтоолд тусгагдсан эдийн засгийн сэргээх хөтөлбөрийнхөө хүрээнд тавьсан зорилтуудаа бол хангалтгүй биелүүлээ гэж үзэж байгаа. Яг энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн шаардлагатай 13 хуулийг улсын их хурл батлна гэж одоо улсын их хурлын 71-р тогтоолд тусгасан боловч өнөөдрийн байдлаар 18 оны төсөв, 17 оны төсвийн хууль гэх мэтийн одоо жил бүрийн баталдаг хэдэн хуулиудаас өөр хууль батлсангүй. Тухайлбал нь бол яг энэ эдийн засгийн өндөс суурийг солонгоруулах өндөс суурийг тавих тэр хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах багц хуулиудад өөрчлөлт оруулна гэснээ чадсангүй. Экспортыг энэ орлогыг валютын орлогыг нэмэгдүүлэх казиногийн тухай хууль, хурдан мөрийн бооцоо төрөлдааны тухай хууль гэдэг энэ хуулиудаа баталсангүй. Манай импортын барааны үнээр хамгийн их одоо нэмэгдэж байгаа валютын ханшийн зохицуулт үе валютын зохицуултыг хийдэг гол валютын зохицуултын тухай хуулийнхаа төслийг оруулж ирж батлуулж чадсангүй. Мөн санхүүгийн зах зээлийг либералчлах тал дээр энэ санхүүгийнхаа зах зээлийг олон тулгууртай бүтцтэй ийм зах зээл болгож бодлогын хувьд дэмждэг ийм байгууллага болгох энэ санхүүгийн зохицуулах хорог мэрэгжлийн институтын хэлбэрт одоо шилжүүлэх энэ эрсдэлийн зохицуултыг хийнэ гэснээр бас хийж чадсангүй. Тэгэхээр үндсэндээ бол эдийн засгийг хямралаас гаргах макро эдийн засгийн тогтвортой бодлогыг хэрэгжүүлэх эрхцүүн орчныхоо гол цөм болсон хуулиудаа бид батлагдсан улсын хурлын тогтоол заасан чагсаалтынхаа дагуу баталж чадсангүй гэж нэгдүгээрт үзэж байгаа. За хоёрдугаар макро эдийн засгийн ерөнхийдөө тогтворжих байдалд орлоо гэж сая хэлж байна. За макро эдийн засгийнхаа тогтвортох одоо тогтвортой байдалд орлоо гэдгийг хэд хэдэн зүйлээр хэлж байгаа. Энэ бол улсын валютын нөөц 3 тэрбум болж өслөө. Экспорт гадаад худалдааны эргэлт нэмэгдлээ. За төсвийн алдагдал буурлаа. Төсвийн орлого 660 орчим тэрбум төгрөгө давж үйллээ гэдэг энэ хэдэн тоонуудыг хэлж байгаа маа. За энэ бол үнэхээр эдийн засагт гарсан нааштай үзүүлэлт мөн үгүй мөн. Гэхдээ энэ одоо ямар учир шалтгаанаар юу нөлөөлж энэ тоонууд нааштай гарсан бэ гэдгийг бид нар анхаарч үзэх хэрэгтэй. Энэ тоонууд үнэхээр засгийн газрын үйл ажиллагааны зохистой бодлогын үр дүнд гарч байгаа тоонууд бол энэ цааштай тогтвортой юм. Тийм биш бол төр зүрийн шинж чанартай одоо эргэлт нааштай өөрчлөлт болно гэж үзэж байгаа. За тэгээ үндсэн шалтгаан нь хэлий. Энэ бол манай экспорт 26% нэмэгдснээс болж одоо экспортын түүхий эдийн экспортын бүтээгдэхүүний орлого нэмэгдсэнтэй шууд холбоотой байгаа маа. Энэ экспортын орлого нэмэгдэхэд гол үзүүлсэн хүчин зүйл бол энэ түүхий эдүүдийн гадаад зах зээлийн үнэ өсөлт байгаа. За та бүхэнд энэ мэдээллүүдийг бас тараад өгчөөрэй. Яг үнийн өсөлт хэдээр 17 онд одоо нэмэгдсэн бэ? Манай 17 онд экспорт гэсэн нүүрсний үнэ бол 81% нэмэгдсэн. Цайрын байжмлын үнэ 34%, төмрийн хөдрийн үнэ 23%, түүхий нефтийн үнэ 18%, алтны үнэ 15%, зэсийн байжмлын үнэ 6%, 8% тус тус өсснөөр энэ экспорт 26% нэмэгдсэн. Дээр нь оюут толгойн төслийн хөрөнгө оруулалт үргэлжилж байгаатай холбоотойгоор гадаадын шууд хөрөнгө оруулалт бол 1.3 тэрбум ам доллар болсон. Энэ хоёр өсөлт бол манай эдийн засгийн энэ өсөлтийг бодитоор нэмэгдүүлсэн юм аа. Түүнээс манай эдийн засгийн сэргээх улсын их хурлын 2016 оны 71-р тогтоолд батлагдсан энэ 17 зүйл заалт бүхий 16 арга хэмжээ хэрэгжснээр энэ үр дүн гараагүй юм шиг үгүй таахын хэлгэсэн. За тэнд ямар арга хэмжээ байсан юм бэ? Яагаад хэрэгжээгүй юм бэ? Тэнд бол дотоодын нөөц хөрөнгөлөө бий болгоно гэсэн маш том зорилт тавьсан. Ингэж л санхүүгийнхаа төсвийнхаа одоо тогтвортой байдлыг хангана гэсэн. Төсвийн сахилга утгыг сайжруулна гэсэн. Ерөнхийдөө гадаад зээл нэмэгдээд дотоодын үнэтэй зээлийн хувь хэмжээ буурснаар төсвийн алдагдал буурсан харагдаж байгаа нь үнэн. Гэвч яг бодит байдал дээр бидний төсвийн орлогын баац зүрэг нэмэгдээгүй. Орлогын баац зүрийг нэмэгдүүлэх тал дээр дөрвөтэй ажил хийгдэж чадаагүй. 16 арга хэмжээний нэг нь хэрэгжээгүй. Тийм учраас дотоодын нөөц хурамтлал байхгүй.
Экспортын энэ тэхэмжээ нэмэгдэж түүхий эдийн орлого нэмэгдэж байгаа үед амнат буюу ирээдүйн өвс санд хоригдлогдох мөнгө энэ жил ихэд 508 тэрбум төгрөгөөр уг нэмэгдэх боломж байсан. Амнат дээр нөгөө арилтэй гэж амнатыг хэлж байгаа шүү дээ, тийм ээ. Энэгээр харамсалтай нь бид нэр энэ ирээдүйн өвс сангийнхаа энэ их мөнгөний 100% төсвийн алдагдлыг зараад 400 эдийн өнгөрсөн 2010-12 онд хэрэгжүүлсэн нөгөө хүний үйлчлийн сангийнхаа алдагдал руу хаацсан. Тийм учраас сая валютын санг хэлсэн гадаад зах зээлийн чинь шок арилаагүй шүү. Гадаад экспорт чинь түүхий эдийн бүтээгдэхүүний эрэлт унах магадлалтай байгаа учраас та нар энийг нөгөө хөрөнгө нөөцөө бүрдүүлэх арга хэмжээг аваарай гэж загсан. А яг одоо бодит байдал дээр бол үнэхээр аваагүй. Ингээд хаос нөт ирээдүйн өвс санг чинь хаос их хэвээрээ байна. Хоёрдугаар нь төсвийг сахилгуудыг сайжруулах үндэсний хэмнэлтийн хөтөлбөр гэж хэрэгжүүлээ гэж энэ сэргээх хөтөлбөр дотор байгаа. За энэ бол харамсалтай нь хэрэгжээгүй. Эсвэргээрээ өнөөдөр бүх төсвийн захирагч нарын захиран зарцуулдаг хөрөнгийн багц нь 180 тэрбум төгрөг буюу өнгөрсөн онуудаас 3.2 хувиар нэмэгдсэн байна. Тэрэн дотор төсвийн хөрөнгөө худалдан авдаг хөрөнгө оруулалтын худалдан авалт бол 374.1 тэрбум буюу 3.3 дахин нэмэгдсэн байна. Бодит байдал дээр ийм л байна. Энийг одоо хүмүүлтийн бодлого гэж хэлэх юм уу мэдэхгүй. За зарим нэг одоо хүмүүлт хитэрсэн жишээнүүдийг одоо ажлын хэсэг шалгасан пүрэвдэрч гүшүү цаашаа тодорхой ярина. За дээр нэг гол чухал юм юу хийгдэв вэ? Ер нь төсвийн хүмүүлтээс төсвийн одоо хавтгаалсан зарцуулалтын бодлого бол явчихлаа. Энэ дээр анхаарахгүй бол орон нутгийн хөгжлийг дэмжиж байгаа орон нутгаар хамтсан Монгол улсын хөгжлийн концепц map манай энэ засгийн газарт энэ ерөнхий сайдад байхгүй байгаа нь харагдаж байна. Маш олон арга хэмжээнүүд энд төлөвлөгдсөн. Дотоодын зах зээлийг тарифын болон тарифын бус аргаар хамгаална. Дотоодын худалдан авалтыг бодлогоор дэмжинэ. Хууль зүйн орчныг нь бий болгоно гэсэн. Энэ талаар нэгч хууль ороогүй, батлагдаагүй. Нэгч зүйл хийгдээгүй. Байнгын болон төр ажлын байрыг тогтвортой хадгалж байгаа аж ахуйн нэгжийг татвар зээлийн бодлогоор дэмжинэ гэсэн. Эсвэргээрээ татвараа нэмчихсэн байж байгаа. Тэр энэ үг үйлдэл хоёрын зөрүү хизээ арилгахыг мэдггүй. Энэ засгийн газар үг үйлдэл хоёрын зөрүүг арилгахгүй бол ярьж байгаа хэлж байгаа хоёрын тэнгэр газар шиг тэмээ ямаа шиг юм зөрүүтэй байгааг л та бүхэнд ойлгуулах гэж энэ бүхнийг ярьж байгаа юм аа. За эдийн засгийн одоо төвчлөө тий. За дунд хугацаанд эдийн засгийг эдийн засгийн бүтцийн өөрчлөлт хийж дунд хугацаанд тогтвортой өсөлтийг хангаж өрийн дарамтыг буулгана гэсэн. Өрийн дарамт бол эсэргээрээ номинал дүнгээрээ бол нэмэгдсэн байж байгаа. Та бүхэн бүгдээрээ мэднэ. За энийг хийхэд бол ямар бүтцийн өөрчлөлт хийнэ гэж ярьсан юм бэ гэж. Валютын сан бол зөвхөн банкны салбарын бүтцийн өөрчлөлт, татварын орчны бүтцийн өөрчлөлтийг ярьж байгаа. За энэ хоёр бол хэрэгтэй. Гэхдээ дунд хугацаанд эдийн засгт суур бүтцийн өөрчлөлтийн тулд хийх ёстой хамгийн том төслүүд маань явахгүй байгаа. За энэ хөтөлбөрт заагдсан хэд хэдэн төслүүд явахгүй байгааг та бүхэн бас дахиад сануулад хэлье гэж бодож байна. Таван толгойн бүлэг ордыг ашиглах төсөл хөтлөхгүй байна. Таван толгойн 450 мегаваттын цахилгаан станц, Гацсүртийн алтны орд, Дулааны 3 дугаар цахилгаан станцын 250 мегаваттын өргөтгөл, Чабилсингийн Дулааны цахилгаан станцын 50 мегаваттын өргөтгөл төслүүдийг хэрэгжүүлнэ. Одоо энэ тал дээр ямар ч алхам хийгдэж явж байна. Монголын буюу энэ засгийн газрын өөрийн гэсэн хувилбар байгаа юу гэдгийг ерөнхий сайдаас сухад хоёр төслөл одоо яаман дээр л яригдж байгаа л гэдэг ийм хариултыг өгч байгаа. Энэ тал дээр ямар хариуцлага байгааг энэ үгээр хэлж болно. Таван толгой гашин сухад, нарийн сухад, шивэн хөрөн, зүүн баян, ханд, эрдэнэт овоод хөтөл бичил чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг дэмжиж богдхон төмөр замын барилгын ажлыг эхлүүлнэ гэсэн. Одоо энэ ажил эхлэх үеийг сургаггүй байгаа. Томоохон үйлдвэрүүдийг дагсан жижиг дунд үйлдвэрүүдийн хөгжлийг дэмжих төрөлцсөн кластерыг бий болгосон. Ингэснээр өрхийн амжилгыг дээшлүүлнэ гэсэн. Та бүхэн хаа нэгэн газар ямар нэгэн төрөлцсөн кластер бий болж хөгжсөн үүдгийг очиад сурвалжлаад өгөөрэй гэж хүсье. Тийм юм Монголд нэгч байхгүй байгаа. Гэх мэдчилэнээр дунд хугацаанд эдийн засаг солонгорох бүтцэн өөрчлөгдөх тал дээр юу ч алга байна. А ийм учраас эдийн засгийн тогтвортой өсөлт гэдэг юм чинь төрөний ярьсан нэг салбараас хамааралтай хэвээр үргэлжлэх нь
А хэрвээ экспортын бүтээгдэхүүнийхэн зах зээлийн үнэ унвал эргээд шокын байдалд орох нь а улс маань хөрөнгө төлөх хэвээр байна гэдэг. Ийм л дүр зөрөг харагдаж байгааг та бүхэнд хэлгэсэн юм а. Баярлалаа.